7 дугаар багийн нутаг дэвсгэр болон автобусны буудал гээд газар ирсэн байна. Ингээд Дархан хотноо ингээд хамгийн анхныхаа хүүхдээ ингээд бэлгийг нь баярлуулаад ингээд сэтгэл санаа бол үнэхээр happy байна. Гал байна. За, өнөөдөр Дархандаа бол ерөөсөө нийтдээ маш олон хүүхдүүдийг баярлуулнаа. Өнөөдрийн гол зорилго бол ерөөсөө биднес моточид бид нар ерөөсөө зүрх бүрхэн баярлаг гэдэг хүрээнд ор, тийм ээ. Ингээд яаж байгаа. За, тэгээд хамтарч ажиллаж байгаа залуустаа маш их баярлалаа ингээд. Баярлалаа. Тий. За, ингээд дараагийнхаа хүүхдүүд дээр очицгооё. Баярлуулцгаая гэж. Тийм. Яасан гэнэ? 17. iPhone 17 авна гэсэн. Тий. Аа яа. За, ах нар нь одоо одоохондоо iPhone 17 авахдаа өгөхдөө арай л тулаагүй байна. Ямар ч тий. Бигзэгийн хүүхэд мөн үү? Мөн. Аа, за. Тэгэхээр би бас энэ хүүхдүүдийг бол сайн мэднэ. Ахын нэрийг хэн гэдэг билээ? Улаана. Аа, тэгэхээр одоо өмнөх контент дээр бас 5 сарын 31-нд бид нар хүүхэд бүхэн баярлаг гэдээ одоо тийм бэлэг тарааж байхад бас нэг захын хүүхдээс асуусан чинь ингээд 5 настай хүүхэд Улаана ах цаа чи бас ингээд яасан. За, ингээд мото унаж байгаа охиндоо бас гарын бэлгээ үе ах их. За, болгоомжтой унаараа гандуу. За, дараа унахдаа гоё өвдгөвч доховч одоо бээлий, тийм ээ. Малгай эдээсээ өмсөж сураараа гандуу. За, ааваараа ахуулаарай. За. За. За, ингээд өнөөдөр Дархуул аймгийн 7 дугаар баг дээр байрлах одоо дунд автобусны буудал дээр бид нар ингээд хүүхдүүдэд баярлуулаад одоо дууслаа ингээд. Тэгээ дараагийнхаа хүүхдүүдийг баярлуулцгаая хэдүүлээ. Болгоомжтой явж байгаарай за. Замын соёлд зөв оролцоорой. За. Одоо энэ дугуйч гэсэндээ техникийн хэрэгсэл юм чинь бас болгоомжтой унаад. Тийм. Явган хүний гарцаар гарахдаа яадаг билээ, дугуйгаа түрж гарна, тийм ээ. Унаж гарахгүйгээр, тийм ээ. Тий. За. Баярлалаа. Аав нь. Аа, аав нь уу, тий. За. Сайхан зочиж гэнэ ахаа. Сайхан. За. Сайхан зөчлээ. За. Бид нар салхилуулаад. Аа яа. Ясаа надад машин дээрээс болгоцсон. Харин тий. Тэгээ нэг эгч нэг төмөр тушаагаад тэгэхээр тэрийг авч явж тушаага. Ер нь төмөр тушаагаад ер нь амьдралдаа ер нь хүрэлцээтэй ер нь байхгүй шүү дээ ер нь, тийм ээ. Байхгүй. Юмны өмнө жил ирэх Гарсан. Улам л орооцоод муудаж байгаа. Та одоо энэ баг дээр одоо 3 дугаар үгүй 2 уу? Манай хоёр дугаар Хоёр дугаар огтой. Тий. Би одоо ажилгүй энэ охинтойгоо манай авгаа хөл муу. Тий. Тэгээ ажлаас гарчихсан. Би уул нь хог точуулгад ажилладаг. Ачигч. Оо, ачигч. Тий. Ачигч олон одоо 54 т шүү дээ. А одоо тэгээд тэтгэвэр Хоёрхан жил. Оо тий, хоёрхан жил ажиллаад уул нь тэтгэвэрт гарах юм. За. Тэгээ халаа ичихсан, тэгээд охинтойгоо хоёулаа тэгээд самган хөл муу. Тэгээд энэ хоёулах нь тэгж амьдардаг. Гурвуулах. Хүүхдүүд бусдаа том тусдаа бүгд гарчихсан тэгээд. Охин уу? Аа. Охин уу хүү юу? Энэ охин. Хэдэн настай? Би одоо нэг настай. Аа за. Одоо энэ 7 сарын 2-оо хоёр нас. Тий. Төрсөн өдөр нь болох байсан тий. Тий. 7 сарын 2-нд. Тэгвэл удахгүй төрсөн өдөр нь болох гэж байгаа юм чинь төрсөн өдрийнх нь бэлэг гээд тэгээд мото унадаг залуучууд бас бусдаа соёлыг түгээе гээд ийм соёлын аян дор явж байгаа маа. Тэгээд охинд бэлэг өгье. Би яг айхлаа. За хөө аймар хурдан. За, унаа. Заримгаа хайж штэ. Тий. За. Баярлалаа ахаа, ингээд сайхан тусаад сайхан наадаараа. За, амжилт сайхан. За. Тэмүүлэн. А? Тэмүүлэн. Аа, Тэмүүлэн юм уу? За, хэддүгээр анги? Дөрөв. Дөрөв үү? Аа. Энэ жил дахиад нэг улирчихаач. Үгүй. Дээр үед одоо улирддаг л байлаа шүү дээ. А? Улирах юм уу? Үгүй. Үгүй юу. За, тэгвэл онц сураарай гээд моточ ах нар нь ингээд гоё гарын бэлгээ өгч байгаа шүү. За. Баярлалаа. За. Болгоомжтой яваарай. Аа, биднээсээ үргэлжилж байгаа бэлэг өгөх газар маань ингээд Дархуул аймагт байрладаг ингээ Хараа гол дээр ингээ бид нар хүрэлцэн ирээд байна. За, ингээд хэдүүлээ Хараа голынхаа хүүхэд багачуудыг өнөөдөр баярлуулъя. Дархан сумын 8-нд сургалтандаа явж байсан. Тэгээд аймгийн За. аймгийн сумын заал дээр сагс тоглолтын. Аа яа, за. Нэр хэн гэнэ? Тэр а? Нэр хэн гэнэ? Манай. Хичээл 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 хичээлтэй би мó хараад эзэн юм бэ зүсэн дэвтэр нарах уу? Ад багш намайг өөлдөг дуулдаг. Одоо миний нөгөө надад дээр жоохон дуулдаг. Өглөөс ирсэн. Сүмгөөрээ дээрээс тараас өдөр болго хичээл дараа ирсэн. Эмэ тэмэ хичээл тэр би сонссон байсан гэ үнэлэг үнэлэг үсэн. Жил миний хайр татах байсан газар миний хэнго. Нөхөд маань арван талаатай би чамайг цэнго. Дулаарч байгаадаа одоо амарч байгаа иргэдээ өөрөөс нь юу л сурсан зэрэгэлдээд өөрсдөө хүүхдүүдэд хараалтай байгаарай л гэж хэлдэг та. Аа за. За ингээ баярлалаа, ингээд хэв журам сахиулж байгаа ингээд сахиулагч хэн билээ? Эрдэнэ талхтаа маш их баярлалаа. Ингээд Хараа голын гүүрэн дээр бид нар ингээд нэгдэж, одоо моточ бид нар нэгдэж одоо ингээд аюулгүй зорчъё. Хүүхэд бүхэн нулимс бүү унага гэдэг уриан доор яаж байна. За дээрэс нь Хараа голын цэврийг цэвэр орчноо хайрлая. Ууж идэж авч багтаж явсан юм бол буцаагаад ингээ хог шоргоо аваад ингээ байранд нь хийчээрэй гэж уриалж байна залуус бид нар. За. За. А уул нь яг тоо бол ерөөсөө нэг 75 хүүхэд баярлуулъя гэж бодсон тий. Тэгсэн. Тэгсэн чинь одоо бүр тоогоо алдчихлаа. Одоо зүгээр ингээд явж байгаа энэ хөөрхөн охинд яаж л та. Нэр юм байгаа юм даа. Сондор. За Сондортой гоё бэлэг өгье тэхүү. Зуны амралт эхэлсэн. Гоё юм уу? Гоё юм. За. Зоцоочдын юунаас ах нараас нь ингээд бэлэг өгч байгаа шүү. За. За баярлалаа. За онц сураарай байгаа даа. За. За. За ингээд дараалаад ингээд явъя л да. Энэ өнөөдөр чинь дулаахан болохоор голын ирэг дэлгүүр бас их гоё. Өөртөө ч гол руу орчмоор байна. <laughs> Шууд орчмоор л өдөр л шүү тийм ээ. За ингээд энэ хөөрхөн энэ охинд ага нь гоё бэлэг өгье тэхүү. Зөвшөөрж гин үү? Нэр хэн бэ? Нандин Эрдэнэ. Нандин Эрдэнэ ямар гоё нэртэй юм бэ? Ага нь гоё эмэгтэй бэлэг өгье тэхүү. За. Онц сураарай ага та. За. Баярлалаа. За. Оо харж байгаа л. Аль? Аа бас нэг эцэгчүүд яаж байгаа бас нэг юун дээр бас хамаагүй яах вэ бас. Оо дүүгсэнээр санаанд гүйж байгаад ямар аймар юутай дуутай болчихвоо гэдэг шиг тий. Урлагийн номертой болчих шиг боллоо. Энэ сууж байгаа гоё эцэг эхтэй нь явж байгаа энэ хүүхдүүд юу гэдэг вэ? Энэ дүүгс ирсэн юм уу? Хүү ямар аймар хурд. Тийм үү? Харин тийм биш үү тий? Оо сайн байна уу? За одоо ингээд Хараа голоор ингээд явахаар ингээд бас ингээд фэнүүд минь их байдаг шүү. За. Маань их байгаа шүү. За. <laughs> За. Юун дээр нэчих. Нааш одоо энэ намайг нэг өгч. Нааш нааш одоо нааш энэ нэг аваад өгч өөрөө нааш өгч. Энэ нэг жижиг мамад өг. Нааш энэ тэр сууж байгаа. За ингээд авч өгч. За. За энэ мамад өгөрөө. Энэ мамад өг. За. За ингээд та бүхэнд өнөөдрийн 6 сарын 28 өдөр шүү дээ. 28 өдөр өнөөдөр цагаас юугаа өдрөн бүр мартсан шүү дээ. Тийм өдөр 28 өдөр ингээд Дархан хотын Хараагийн За ингээд өнөөдөр Хараа голынхын ирэг дээр бид нар хүүхэд бүхэн аз жаргалтай бай гэдэг өрөөнд доор ингээд бид нар ингээд баярлууллаа. Ингээд бас ингээд хүүхдийг баярлуулахад гүн туслалцаа үзүүлсэн Батзориг уугнаа тийм ээ. Маш их баярлалаа ингээд. Өнөөдөр сэтгэгдэл хэр байна? Дагваа дагваа гоё. Баазаа. Сэтгэл өндөр байна өө, маш өндөр байна. Утга нь өөрөө гоё л даа. <laughs> Ястаа утга нь өөрөө л гоё юм даа. Хүүхэд бүхэн баярлуулна гэдэг чинь хамгийн аз жаргал юм байхгүй юу тийм ээ. Тэгээд өнөөдрийн хувьд өнөөдөр 6 сарын 28-ны өдөр бүтэлсээн өдөр бол ингээ Хараа голын ирэг дээр маш олон амрагчид байна. Тэгээд тухтаа ингээд аялаад цэвэр орчинтой байгаараа хог шороогоо битгий хаяарай замын хөдөлгөөндөө соёлтой оролцоороо за мөн одоо удахгүй болох наадмын амралт эхлэх гэж байгаатай холбогдуулаад замын хөдөлгөөндөө соёлтой оролцоороо хол замд явахдаа хурдаа тохируулаарай бүсээ бүслээрэй за бага насны хүүхэдтэй явж байгаа бол ерөөсөө суудлын зориултын суудал дээр суулгаарай гэж уриалъя да тийм ээ. За ингээд та бүхэндээ маш их баярлалаа ингээд. Эрка өнөөдөр миний бие ингээд үнэхээр гоё байна. Та бүхэндээ баярлалаа.